За, сайн байцгаана уу? Хүмүүсээс хамгийн их ирж байгаа чатны хариултыг хэлье. За, хичээл хэзээ эхлэх тал дээр нэлээн андуурал яваад байх шиг байна. Эмэгтэй энерги сургалт маань 6 сарын 22-нд эхэлнэ. Тархийн өөрчлөлт онлайн сургалт маань 7 сарын 1-нд. Ямар сургалт авах вэ гэхээр анхан шатны болон ахисан шатны сургалтууд байгаа. За, тэгэхээр ер нь манай онлайн сургалтууд хэрхэн явагддаг вэ гэхээр хамгийн түрүүнд хичээлдээ бүртгүүлээд app доторх ангидаа орчихдог. За, тэгээ ангидаа ороод бас чат группдээ нэгдэж болно. Үүнийхээ дараагаар яг заасан хугацаандаа буюу эмэгтэй энерги сургалт бол жишээлбэл 6 сарын 22-нд онлайн анхан болон ахисан шатны тархийн өөрчлөлт сургалт 7 сарын 1-нд видео хичээлүүд нь тавигдчихна. Тэгэхээр энэ видео хичээлүүдээ үзээд хажуугаар нь бясалгалаа хийгээ, тэгээд чат группдээ ороод тэндээсээ асууж лавлах зүйлсээ асуугаад явдаг. За, тэгээ мэдээж цагийн хуваарь дээр байгаа тогтсон өдрүүддээ яах юм гэхээр Zoom-оор уулзна. Zoom-ийн линкийг бас app дотроос, анги дотроос авдаг байгаа шүү манайхаан. За, тэгээ энэ мэдээллийг өгье гэж бодоод энэ богинохон бичлэгийг хийлээ. 6 сарын 22-нд эмэгтэй энерги сургалтаараа уулзъя. 7 сарын 1-нд тархийн өөрчлөлт сургалтаараа уулзъя. Bye.